Энэ тоглоомоо дуусгая. За минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэг маань ийнхүү эхэлж байна. Тэгээд энэ удаагийн бичлэгээр би юу хийх вэ гэхээр та бүхний сайн мэддэг Minecraft гэдэг тоглоомыг тоглож үзүүлэх чинь. Тэгээд энэ тоглоомыг тоглоогүй би бараг 10 жил болсон байна тий. Бусдын хийсэн тоглоом тоглож байгаа бичлэгийг үзэхээс биш яг өөрөө бол тоглоогүй 10 жил болсон байна. Тэгээд яг яагаад энэ энүүгээр бичлэг хийхээр болсон бэ гэвэл саяхан буюу 4 сарын 4-нд дэлхий даяар Minecraft-ын кино нь гарсан. Тэгээ бүр тэр нэг Steven Lava Chicken Lava ч үлээ, Lava Chicken ч үлээ. La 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 lava chicken, ooh Steve Lava Chicken нэг аймар тренд болоод байгаа дуу мууг сонсоод бүр ингээ хүмүүсийн бичлэгийг үзээд ер нь яагаад би Minecraft-ын бичлэг хийж болохгүй гэж бодоод Minecraft-ын бичлэг хийх чинь тийм. Тэгээд би анх тоглодог байхдаа бол энийг Minecraft биш, Minecraft гэж анх уншдаг байсан. Тэгээ ямар ч тач бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Тэгээд лайкаа дараад бас сабаа дарахаа битгий мартаарай. Тэгээд тоглоом руугаа орцгооё. Minecraft. За тэгэхээр тоглоом руугаа орчлоо. Тэгээд би ерөөсөө хончин гээд нэр өгсөн байсан. Энийгээ засаад хончин лавга болгоцгооё. Бичлэг хийж байгаа болохоор. За хончин лавга. Тийм ээ. За тэгээд ерөөсөө анхны Minecraft-тай бичлэг 10 жил ерөөсөө Minecraft тоглоогүй тоглох чинь. Тэгээд мэдээж бичлэг хийж байгаа юм чинь survival дээр хусъя. Тэгээ My World гээд тэгэхийн оронд зүгээр хөдөө нутаг гэж бичиж. Яа тэгвэл би хөдөө болохоор гоё хөдөө нутаг гараад ирвэл бас гоё л байна. Тэгээ мод зодтой тэ ан амьтантай. Okay. За ертөнц маань бий болчихсон. Панда! Кунг панда. Би Minecraft дээр анх удаа панда гарч харж байна. Манайхаан ингээ хаа яах вэ цаашаа. Сайн уу панда? За тэгэхээр бид нарт хамгийн чухал хэрэгтэй зүйл бол мэдээж мод байгаа юм юм. Модоор хэдүүлээ банз бүтээн банзаараа авдар барина, авдраараа баахан юм хийнэ шүү дээ. Тийм болохоор бид нарт хамгийн ихэнд мод хэрэгтэй. Ла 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 ла. За модоо одоо ингээ банз болгоно. Тэгээд ерөөсөө тоглоогүй удацсан би нөгөө хүмүүсийн бичлэг үзэж хийсэн л болохоос биш нөгөө өөрөө тоглохоор бас эвгүй юм байна. Тэгээд ямар ч тач чухал зүйлүүдээ бол авчий. За тэгэхээр энэ тэгшин газар олж байшин барина гэдэг бодол маань юм талаар болох гээд байх шиг байна. Энэ ерөөсөө дан уул муул аймар урт мод зодтой панда мандтай анх удаа ийм газар явж байна л даа би. Хачирхалтай. Хоо хонь. Аливэ гөгшөө нааш хүрээ дээр би ор бүтээх хэрэгтэй. Яагаад гэвэл би амьтай үе дээр тоглож байгаа. Алина ширээ. Мачи мачи. Чи хаашаа зугтаагаад байгаа бэ? Нашра яа юу вэ? Юу зөгч байна? Мач. Ма. Мач. Yeah. Тэнд нэг скелетон харагдаж байна. Чи намайг онохгүй. Ла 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 ла. За тэгэхээр энд л байшин авирыг нэг жижигхэн байшин бариад одоохондоо нэг хоноё те. Тэгэхгүй бол бас хамаагүй явбал үхчихэж магадгүй гэж бодоод байна. За. Урагшаагаа урагшоогоо 4 1 2 3 4 4 4 банзаар л явъя. Маа. За тэгэхээр байшин маань ерөнхийдөө болж байна. Тэгээд яг нөгөө креатив дээр юм хийдэг байсан цаг үеэ бодохоор survival дээр анх удаа би бүр ингээд Minecraft-ын түүхэнд анх удаа юм survival-аар тоглоод <laughs> амьд үлдэхийн төлөө тэмцэх чинь гайхалтай. байна. Өмнө нь тэгээд креатив дээр бол байшин барьж ийсэн тэгэл. Креатив дээр байшин барих чиг амархан юм байхгүй шүү дээ. Нисч мисэл те. Одоо энд бол хэцүү юм уу? За хаалгаа ямар тач барьчих юм аа. Өө яасан хэцүү юм тий. Тэгээ ямар тач өнөөдөртөө эндээ хонох байх. Тэгээ бичлэг таалагдсан бол манайхан коммент бичвэл би бас дараа дараагийн дугаарыг хийж магадгүй. Өөртөө чинь нар жаргах гээд байх шиг байна. Тэр тэнгэрийн хаяа яагаад байна? За, одоо ороо хийхийн тулд надад дахиад нэг ноолуур хэрэгтэй л юм шиг байна даа. Ингээд дулаагаад байж байгаа байхгүй. Юмнууд нь дутуу болохоор ингээд. За, байзөө. Яах вэ? За, ямар ч гарья. Хаалга хаана? Мач. За, тэгэхээр юу ч алгүй. Буцаад нар жаргахаас өмнө байшин руу явъя. Хонь. Хонь. Аливаа оров хийх хэрэгтэй. Гөгшөө хүрэгдэр. Би чамайг яах ч вэ? Та зугтаагаад байгаа бай. Би чамайг идэхгээгүй штэ. Би зүгээр л ноолуурыг чинь авмаар байна. Ноосыг чинь харуулаад байна. Яна нар чи э скелетон яна байшин руу ороорой битгий яа яа би үхлээ яна яна яна. Юу вэ? Вэлэж ирсэн зомби гэж байдаг юм уу? Яа яа битгий би үхэх болоогүй, би дөнгөж тоглоомоо эхэлж байна та нар. Яах нь вэ харин creeper creeper цаашаа цаашаа цаашаа. Why are you running? Why are you running? Цаашаа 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 балиар амьтан ёо ёо хурдан зугтаа энэ газар мазар ухт юм уу яадгийн ээ тэр зомби момби би байшингаас яагаад зугтаач вэ? Яа усан дотор амьдаръя. За худлаа байна. Газар ухаал амьдрахаас өөр арга алга хараалаа да. Маяч газар ухчил байхгүй бол өөр арга алга нэрээ. Маяч ингэ битүүл. Одоо та нар ирэхгүй шүү дээ. За тэгэхээр би энд хэд хоносныг мэдэхгүй. Зомбинууд байсаар байна. За ямар ч тач өглөө болж байгаа шиг байна. Энэ голын энд юу вэ? А юу вэ? Ой! Ой, зайлаа. Цаашаа. Аа ч юм уу? Чи яах гэдэг ч юм уу? Маа. Ч юм уу? Скелетон чи намайг барахгүй шүү мө ясан хэдрэг байна. Яах нь вэ? Надтай битгий өрсөлдөөд байгаарай. За га оо нар. За энэ чинээс гарах цаг нь болжээ. Наран мандлаа гарах цаг болжээ. Йоо ёо. Юу вэ? Аа зомби. Үхээгүй штэ мунхуур. Наашаа яа шатаад байна яа. Цаашаа цаашаа. Оо би үхлээ яа. Яа. Яа яг үхэх гэж байна. За ямар ч тач эхний шөнөө бид нар давлаа. Тэгээд ямар ч тач энэ тоглоомыг одоо энд нэг дахиад модоороо нэг газар дахиад шинэ газар байшин бариад л дуусгая даа гэж бодож байна. Аа хонь. Алин нааш хүрээ дээр хоёа хоёа. Энэ сэлмээр бол гоё яаж юм уу? Ингээд сэлэмтэй. За хоёр ширхэг харна болоор хоёр. За ямар ч тач явъя. Махаа идчих эхлэв. Энэ гоё юм байна өө. <laughs> Яаж ч олон жил тоглоогүй гэж хэлэх үү. Май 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 чи яа. Манайхан би энэ хэрэгтэй хэсгүүдийг тасалж авсан байж магадгүй шүү. Би энийг цаг гарan тоглох юм шиг байна. За ямар ч тач байшингаа барьчих. Дахиад шинэ байшин барихаас. Одоо энэ мод цодтой хавсраал байшин барих. Мач. Мач ма. Гялсал байшингаа барихгүй бол орой болчвол тэгээд дахиад өчигдрийнх шиг юм болно. Ма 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 Оо гахай. Гахай махаднэ. Али нааш ма. Нааш what? What мод руу явчихж байгаа юм чи маш нааш нааш. A few moments later. Аа би чамд хэлсэн шүү дээ би чамайг алнаа гэж. <laughs> Ядаргатай тий. Тэгээ гахай махаа аваад. За байшин руугаа оръё. Байшингаа тусгая. Байшингийнхаа дээврийг дараа нь тусгахгүй л энэ би яаж дээврэх дээр гарах юм тийм аа хаалга өрч юм. За авдраа. За шал бий болгоно. Модон шалтай болно хэдүүлээ. Энэ байшиндаа нэлээ удаан амьдарна сайхан. Тэгээд газар мазар ухаад бөөндөө явъя те. Нартай энэ удаагийн Minecraft-ын дугаар маань гоё дууснаа гэж бодож байна миний хувьд бол. Тэгээд утсан дээр болохоор тэгээ жоохон. Шинж удирдаж чадахгүй. Гэтэл би утсан дээр л тоглодог байсан л даа 10 жилийн өмнө. 10 гаруй жилийн өмнө. Яна орой болчихсон яана. Нөгөө нэг гайтай юмнууд чинь гараад ирж юм нү яаж юм. За харах хэрэгтэй. Хоо тэнчнээс нэг creeper ирж байна. Мудараг чи яах юм бэ? Чи яаж чадах юм ой? FBI, open up! No! God, please, no! No! За тэгэхээр манай байшингийн гадаа бол ингээл skeleton, зомби, момби, creeper, мрипер гэл баахан юм явж байна. Өө тэр харалтай дураггүйд. Та нар орж ирч чадахгүй л дээ. Би энэ шөнийг ингэж өнгөрөө. Wait a minute. Who are you? Энэ харж гин үү? Хей та нар чаддсан бол барь л да. Вөө хүмүүсийн юмнууд. Би уг нь ор хий гэж бодсон л доо. Тэгсэн 3 ноосоор л бүтдэг юм байна. Тэгээ надад 2 2 хар ноолуур байгаа. Хар ноос байгаа. Тийм болохоор худлаа болсон. Уг нь ортой бол амархан унтаад тэр хардаа чи намайг онох уу? Аа? Я. Тийм ээ. Эцэст нь өглөө боллоо. Үү тэгээ тоглоомоо одоо дуусгая гэж би бодож байна. Ямар ч гадаа энэ юу вэ? Аалз унтсан skeleton шааж штт. Нум сумтай аалзтай skeleton шааж. Эд нар одоо нар гарчаад чи шатаж үхээч. Ой, шатаж үхээч та. Аа! Та нар шатаж үхээ. Мөхөрний сүүдэртэй модны дор ороод сүүдэрлээд байгаа юм байна шүү дээ. За ингээд ер нь тоглоомоо дуусгая. Грип грип холдоо. Я. Яа, яг үхэх гэж шít хүүрч. Өө ой, дай цаашаа дай би чам ална шүү. Би чам ална шүү. Би чам.